우리 시그 가랑 아 혹시 이거 밀어 온다. 이놈 우리. 코멘트 토르도 다. 코멘트 너무 시슨 친 이렇게 또 트릭 초르키 쇼 트릭 초르키 쇼 그래서 코멘트 베스트 사냈지. 데리스는 이런 임팩트 원 얼쓴 컨텐츠 이런 날때 야가침 아 버스 임팩트 좀 못하다 되는 모습과 이렇게 좀 우선 임팩트 좀 스토리 거에 좀 보면 돼. 봐도 되게 좀 들었어. 미실링 답답한 말 라이크 달아 삽스크라이브 해. 세미노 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 манай реактийн дараагийн дугаард орж байгаа танд баярлалаа. Урсан баярлалаа. 1-р үе дээр танаас асуултууд асууна. Харин Алсын бэк 8 гоё ирчихсэн. Тоглоом тоглох байгаа. Мөн 3-р үе дээр танд бичлэг үзүүлнэ. Та бэлэн үү? Бэлэн бэл. За. За, 1-р асуулт. Crash-та сэтгэлээ хилчлээд фейлдэж байсан уу? Амжилттай яваа шүү. Үгүй. Үгүй. Ер нь нэг хүн амтан crash үзэгүй. 10 жилдээ би яг нэг хүний crash үзсэн байхгүй юу? Би хүнээс 4 удаа гоожсэн баха. Дөрүүлэн дэн фейлжсэн. Би одоо Монгол YouTuber байгаа юм. Тийм гэсэн юм шүү. Энэ ямар яг мэдсэн юм аа таадаг юм асуунг гэж. Би одоо гоож ижиглэх үү? Одоо бүгдээрээ л надад дург бах те. Гоо юу яриад байгаа? Бага. Нилээ их аа. Нилийн их байгаа. Манайхан бүгдээрээ гоё юу? Дааг хэлчүүлээ та. Тэ бүү юм. Сая яг миний өмнө нөгөө AX-ийн найз таамт ороод гарсан байхгүй юу? Зөвөрөө тэр хоёр нэг юм стрим дээрээ яг нөгөө Facebook дээр стрим хийдэг, YouTube дээр стрим хийдэг хүмүүс ингээд хорн амир ингээд ялангуутлаа баг одоо YouTube дээр стрим хийдэг хүмүүс нь одоо нэг юм арай өөр динамик ч юм уу тэгж ойлгох гэдээсэн байхгүй юу? Oh that's true. Гүндэ бол одоо ингээд бага айгаа мундаг стримерүүд чинь YouTube дээр стримэд стримерүүд чинь ихэнх нь ер нь бол Facebook-ээс эхэлчихсэн. True. Тийм болохоор нэг амар тэгж амар ялгаад байх шаардлага юм байхгүй л гэж байна. Аа. X-ний фэнүүд Leonardo дараад коммент хаасан. Нүтгэн зураг авч байсан уу? Зүнд авсан уу? Тийм, авчихсан. Айр үед амар их аваад байгаа. Аваад байгаа гэдэг нь өөрөө өөрийнхөө нүтгэн зургийг авсан биш, нүтгэн зураг өөрлөө нь ирж исэн юм уу? Хүнээс авч байсан юм уу байна лээ. Facebook Messenger-удаа ингэ шалгаал хийжсэн чинь нэг chat request-д нэг имэрсэн. Уулаа юм байна. Тэгэл тэр өдрийг тэр чигт нураасан даа тэр зураг. Гэтэ одоо арай гайгүй болцсон. Өмнө нь бол амар ирдэг ус. Өөр нүцгэн гэхэд арай л тэнд нүцгэн зураг нөт ирээ тээ. Хэр татамжтай авдаг бай. За нэг анх бол бүр амар их 7 өнөختөө баг 5 6 ч юм уу. Бараг өдөр болох ирдэг байсан. Тэгээд одоо яагаад? Үгүй яагаад би нэг эмхтэй хүн лүү, олны танил эмхтэй хүн лүү би өөрийнхөө боогийнхоо зургийг аваад явуулах вэ? Ингээд би ингээ өөрөөс ингээ асуугаа ойлгохгүй байхгүй. Стресс төрөх ирж байна. Над руу нүцгэн зураг ирдэг байсан л да. Мэлээ ирдэг байсан л да. Тэ чинь гэхдээ боогны зураг биш байхгүй. Тэ төвшний юм шал гондоо. Нэргис надад бол өдрөд бол ирдэг байсан үе байсан. Мэдээгүй гэхдээ сүүлийн 2 жил гаран бараг ирээгүй. Бараг. Гэтэ би бол авахтаа бол оо баярлаа гэж хариу бичдэг байсан. Харин гэтэ яг би ингээд эмхтэй хүлээв. Яагаад би бавны хазрыг авч явах вэ? Чин төгсөж ингээд боддоо. Ярээс орж ирэхгүй байх юм. Тэнийг л байхгүй үгүй юу? Юу хүлээж явуулт юм бол гач хүмүүс юм бол үгүй юу гач гэдэг амарсан нь гач гэдэг чинь те цөөнх асар ховор аа тохиолдсон юм чинь л гач үзэгдэл те гач хүн гэж хэлнэ шүү дээ. Тэгвэл өдөр болгон ирж исэн үе байгаа те заримдаа 7 хоногт 3 4 ирдэг тэгээ бодох юм бол бүтэн жилийн хугацаанд 52 7 хоног байгаа. Тэгээ 7 хоногт нэг ирсэн гэхэд 52 гач хүн байна гэж юм. Эсвэл яг л нэг юм тогтсон 52 гач хүн бүх олны танил эмгтэч өдрөө өөрийнхөө бооныхоо зургийг явуулт юм болов. Үддэг байх тэглэгээд үдэ гарна гэж бодохгүй байх. Насан турэгүү байхдаа порн үзэж байсан уу? Үгүй. Тийм. 16 7 байха 17 болоо байх үзсэн. 12 13 таа да. Тэгэхээр үзэж л ясан байхдаа мэдхгүй нэг амар тийм юу санагдахгүй байна. Яг ямар юм үзэжсэн хизээ үзэжсэн. Танд өмнө хосын токсик харилцаа байсан уу? Байсан. Нэг жилийн турш нүднийх нь өмнө амар их ажил хийж хахад намайг стримэн дээр гараад ихэлсэн чинь
Найзыгаа дуурайгаа тосурч амаа шиг болцсон. Хэвээ ингээд би үнэлгээд нэг тийм юм ярьсан. Тэ. Woah. Woah. What the fuck? Үнсэнг үгсэн. Тэ. Амар токсик үсэн. Тэ одоо салсанда баярлалаа. Стрим дээр 100 сая төгрөгийн хувцас тайлал левч бандаштайгаа үлд гэвэл хувцас тайлах уу? Цдаг. Гүй. Гүй. Манай найз намайг тайлуул чадна гэж боддоо. Өөч. Тэвчиг бандаштайгаа үлдчихэж штэ. Бүр яг нүм нүцгэн биш. 100 сая төгрөг. Бодглолоо судал. Яг левчиг бандашндаа тулах юм бол тэр ихтгийг хэлийг OnlyFans-ээр хийчих штэ. No fucking way. OnlyFans-ээр 100 сая төгрөг хийнэ. OnlyFans нэгээ 100 сая. За бодё. За бодё. Үнэхээр бүр ингэ 100 хүн subscribe хийлээ гэж бодё заяо. 100 хүн subscribe хийнэ гэж одоо байхгүй дээ. За бодё. Тэгээд 15 доллараар үнэллээ гэж бодё. Тэгээд 3450 сарын 5 сая төгрөг оллоо. 20 сарын турш тасралтгүй OnlyFans дээр шинэ контентууд нэмж хийгээд 15 доллараар 100 хүнд сар болгон зарна. 100 хүнд сар болгон зарахынд бол чи тогтмол контент оруулах ёстой шүү дээ. No way. 100 сая чинь нэг байр цавч хүрэхгүй шүү дээ яг үн. 100 сая төгрөг шүү дээ. Тэгээ 3 өрөө барьны өрчлөхаа шүү дээ. Арайч салд нурахгүй л дах. Нэг байр хуржул тайлах нэ. Үгүй тайлхгүй ат юм бэ. Зүгээр нэрэ. Та нар өөртөөс асуу заяа. Чам 100 сая төгрөг өгвөл чи хувцас тайлах уу? Тэгээ чамтай унтаагүй. Тэг энэ чинь чамтай бүр унтаачгүй шүү дээ. Чи зөвлөлд нүсгэн байгааг левчик бандаштай байгаа. Чам нүсгэн байгаагаар чинь чарах. 72-ыг хөвсөл мөс үү гэдэг. Тэр хин цагаан нуурд орохтой чи ерөнхийдөө юм бикний өмсөлд орно яг тэр тийг айлах гэсэн. Миний бодлоор 100 сая болом юм лээ. Нилэн боломж өгнө гэж бодож байна. На чи мөнгө ш танд өнөлмсөн арч шүү дээ гэд. Яг тэгэж хэлдэг. Тэгтээ ер нь манай найз л ятгах чадна намайг. Тэгтээ бол үгүй. Ер нь бол үгүй. Стрим дээр 100 сая үгүй юм шалт. Оо no problem. 100 сая зүгээр яг отоо өгөт. Би яг хувцас тайлч. Угаасаа би нэг өмд өмссөн байна. Тэгээд дотуура бодоолохгүй хүүд юмсан байна. Би хүүдийгээ тайлал. Боо easy. Миний ба. Миний хараал эцэн сарал бандаа шиг хар. 100 сая төгрөгөө би зүгээр бандаа шиг авчулж харуул лээ зөө. Хоёр зүйлээс нэгийг нь сонгох байгаа. За. Танихгүй хотод мэдхгүй хилтэй газар шүн төөрөх, эсвэл далаа дунд ачааны хөлөг онгоцон дээр цэрэх. Аа, танихгүй газар хил мэдхгүйгээр дэсэн дээр хаа. Тэгэхгүй бол би уснаас бүр амар байдаг хэвгүй юу? Нойлын өрөөнд цаас нь байхгүй байх, аль эсвэл нойлын хаалга нь байхгүй байх. Аа, that's a good question. Нойлын өрөөнд ариун цэврийн цаас байхгүй байх, нойлын өрөөний хаалга нь байхгүй байх. Хаалга байхгүй. Хаалга нь байхгүй байх дээр хаа. Ингээ томотос очно. Охтоо ч нөгөө нэг ганцаараа нойл ордог штэ тий. Нэг ингээ салгас юм нэг юм дагуулал ордог штэ. Тэгэхэр баг хаалга нугархайсан дээр байна. Цаас нь байхгүйсэн дээр юм уу? Тэгээд гайгүй аргалах хэлгүү дээ. Яаж аргалах вэ? Яаж вэ? Би нэг кино үзсэн маань аимсаар очиод. Тэг аимсараад. Дэлхийн бүх хүн. Тэр чи аимсгүй сандалт тавьчихсан бол яах вэ? Тэг бандашаар арчилж ачлаа юм байна л да. Гадуур нөмдтэй юм ч үгүйс. Энийг танин талант ихтэй үзэн ядна. Айл эсвэл хүн болгон тоохгүй байх. Бүхэн мэдсэн дээр хаа. Муу хүн одоо нөө хэтэрс ихтэй байсан гэсэн дэмждэг хүмүүс нь бас байж аллах байх л та. Хагас хүмүүс нь үзэн ядгцэн дээр. Ганцаараа байж сурсан гэсэн дээр. Яа хагас хэд ч амар их тооштой. Зөв 10% нь үзэн ядхад л тэ мэдрэгдэн штэ. Тэг бүх хүн мэдээд чамаа 3.5 тэрбум хүн үзэн ядна тэ. Одоо 8 тэрбум ч л 4 тэрбум хүнд үзэн ядаг гэдэг нь одоо дайн эхлүүлсэн путник одоо 4 тэрбум хүн үзэн ядаг байна шүү дээ. Яа 4 тэрбум хүнд үзэн ядаг гэхэл амарсаг ч. Үзэн ядж байгаа хүмүүсийн 0.0001% нь чамайг алахыг хүсдэг байлаа гэж бодъё зөв бүр ингээд 0.01% шүү дээ. 100,000-д 1 чамайг алах хүсэлтэд 400,000 байгаад одоо CTS-ийг Facebook дээр дагдаг бүх хүмүүс чамайг үзэн яд алахыг хүсэж байгааг одоо хин дээр. Бүх хүн танихаар чинь бас хэцүү байдаг юм аа. Ер нь бол хүн танихгүй явж ирсэн нэрэд ирэх хаа. Найд чинь ч байхгүй, таны хинч таахгүй. Зүгээр ирэх хаа. Тэмдэг. За ядаж үдсэн ядвал. Тэгээ таахгүй харьцахгүй байх чад амар дарк юм байна. Гэхдээ би нэгч хүнтэй харьцдаг юм биш тий. Гэхдээ ганцаараа байгаад л байгаа л юм. Тэгээ хоёр найзтайгаа байгаад гурвлаа трио дараа тоглож байхад бол миний амьдрал бол өөрчлөгдөхгүй тий. Тэгээ нэг дуваад гарах найзтай тэгэл анаттай байхад нэ фу кэрс мэ. Амьдралынхаа туршид нэг өдрийг дахин өнгөрүүлэх аль эсвэл 10 жил шоронд суух.
Амьдралхаа турш нэг өдрийг тахин давтах 10 жил шоронцох. Хоол тийш. Миний өдр болох айлхан төхөө. Би бат 10 жил шоронцохтай тэнцүү хэмжээний дарамтыг өөртөө учруулж байгаа юм гэж юу? Хоол дэ. Хайм чат. Э. Сэрэл өглөөний цай уугаал маха гаргаал тэгээ жоохон байж байгаа хоол игээл тэгэл стрим хийгээл буцаад унтах. That's my life. Миний асыг хөдрөлт болгоо яг ингээд нэгээр үргэлжлүүлдэг байна. Амар ингээд асуусан байна. Дуртай. Хоёр дахь үе дээр бид танд Монголын сүүлийн үеийн дуучдын хит болсон дуу нарыг чимээгээр дуу оруулсныг сонсох бөгөөд ямар дуу гэдгийг та таах ёстой байгаа. Яна. Би дуу амар муу бит шүү. За за за. Үзье. Би чамтай зүгээр л энд бүжиглэн чиний гар миний бүсэлхийгээр баруун зүүн рүү хөдлөн. Мин богдох юм уу? Юу вэ? Зүгээр л энд бүжиглэн чи. За нэг мэдээч юм шиг мэдэхгүй. Үнэхээр мэдэхгүй. Би нөгөөний Монгол дуу сонсдоггүй болохоор үнэхээр мэдэхгүй шүү. Тэг ерэн цаашаа ч гэсэн ерэн баг мэдэхгүй дээ. Энэ дуу нь болохоор Амрагийн Аахан гэдэг дуу байсан байна. Ерөөсөө би гонглаагүй өдөөл нэг мэдрэмж төдий зүйл гэж бодоод хайчхад чадахгүй нэ би бүхнийг зүгээр хараад суухыг хүсээгүй. Ерөөсөө даваа ташигийн юу хараад хүсээгүй гэнэ үү? Заа бас мэдхгүй. Ерөөсөө л нэг мэдрэмж төдий. За мэдхгүй нэрэн мэдхгүй. Гэтэл ямар ч даваа ташигийн. За энийг бас мэднэ. Эхний үгээ сонсоод ерөөсөө. Яа за ядаж ганц дуу тийм. Энэ үе дээр болохоор танд бичлэг үзүүлэх байгаа. Захилч. Бэ. Дээд зэрэглийн орнуудыг унтаж туршдаг ажил гинэ. Вау. Гоё юм. Үстэ дуртай хийндээстэй. Энэ ч одоо ингээ миний одоо юу гэдэг. Жил 27,466 доллар юм уу? Тэгэж тэгэрч тэдэнд өрөх гэсэн үг юм. Цалин байлгаан бодомор ажилла хийлээ. За стримээ чайхнаа шин. Э график дизайнер хаяад я ор туршдаг болмаар. Энэ бол хоёун байна уу? Сайн салинг нь харсан уу? Сайн тэр нөө унтдаг ажилч нь болонгууд 27,000 долларын нэслэлт ажиллаа шүү. Жилийн. Жилийн 27,000. Яг нь Монголд бол өндөртө орхолох л та. Аа, Америкт гадаад долонгууд зэрэг нэг багта орох. Усан дос голфин. Усан голфин бөмбөгийг шумбаж алдаг ажил. Энэ бол амар өндөр цалинтай байгаа хаа. Тэ, яаж 50,000 байгаа хаа. Би ер нь уснаас сайдах болохоор энэ угсаа өндөр цайлантайсэн ч гэхгүй байна. Энэ ямар муухай хийцэх ажил вэ те? Зур шинээр л авчихнаас. Голфийн бөмбөгийг хийхэд тийм амар зардалтай байд юм уу? Эсвэл чи л хадагтай. Энэ голфийн бөмбөг ч үнэтэй шүү дээ. Тэгээд ер нь угсаа бодлоо усан дотор голфийн бөмбөг байгаад байгаа юм буруу шүү дээ. Байгаль ихе хайрлаад байна уу? Голфийн бөмбөнд $100,000. Эвэр юм байна уу? Энэ хийнэ. Тэгэд энэ ч нөгөө голфийн бөмбөг авчна гэдэг чинь ер нь амар юу байгаа л та. Би сая яг 50,000 байгаа гэсэн чинь нэг тийм үнэлгээний хувьд үгүй юм. Эрсэлмэрсэлтээс илүү голфийг ямар хүмүүс тоглодог вэ? Нилээн хамгийн амьдралын боломжтой хамгийн мөнгөтэй хүмүүс голф тоглодог. Тэгээд тийм учраас ерөнхийдөө энэ голфийг тойрсон бүх ажлууд голфийг тоглож байгаа хүмүүс ер нь бүгдээр ингээд зөв үнэлгээ нь зөвөрл өндөр байдаг. Тэ Монголд зүгээр ингээд юу тий талах юмтай авчихсан. Японд очиод Токиогоос талах авах юм бол илүү үнэтэй гэх шиг. 50,000 100,000 доллар гинэ. За уснаас ер нь уснаас ерний ха болчих шиг л боллоо. Үхрийн үрийн шингэн гарган авах шүү дээ. Энэ бол билүү үнэтэй. Би энэний тайтлыг уншихгүй. Үхрийн үрийн шингэн гарган авах ажил. Юу гэсэн үг юм? Энэ билүү үнэтэй хаа. Уснаас мөнгөсөн дэр байна. Ингээд энэ бол үхэр. Fuck me. Дод клиптэй талш. Би зөв юу үзүүлчихэ за за. Үнэнүүд нь ямар ажилгүй болоод хүн ийм ажлыг явьчих дээ. Би ядаж эрэгтэй хүн хийвэл бас арай нэг тийм шлугатай юм уу? Сомоны бүх сарчих. Сомоны бүх сарчих ажил гинэ. Энэ нэр юм ажиллаад. Бөхсөө арч чадахгүй болтоо таргалч нь гэдэг чинь нэгсэндээ энэ юу гэдэг спорттой зориулж байгаа юу юм байна л да тий. Золиос юм байна л да. Гэхдээ эсвэргээр хүнээр бөхсөө арчлах хэмжээний мөнгөтэй байна гэж бас нэг талаараа бас гоё л. Нөгөө давс тавсан хамсын л арчлах. Стрессийн бөхс арчих ажилд орхон байна.
Хэдийг өхий. Нэг удаагийн арчилгаа танд юу тедүр үнэлхий. $1,000 fuck you. Fuck you. Тав саяар бүх сарчууллаа. 100k? Нэг удаа бүх сарчилгаа танд 100k авах гэдэг юм уу? Аа хинбэ ёо. Өдөр болгон манайсаа 100k аваа тэгээ төнгөөтэй зүгээр манайсаа зүгээр сарын 30 сая төгрөг авах байна. 3 сая төгрөг авах байна те. 1k оо тэр crying umbig байж тавлаа. 1000 бол болж байна. 10k яг уу баг болж байна. 10k-аас дотгошоо бол би бол яг уу нэр хүнээр бүксэн арчулдаг бачка гэдэг тимтэй өөрийнхөө дотоод хамгийн бузар эгоогоо тижээхийн тулд би хүнээр бүксэн арчуулаад 10,000 төгрөг бол би бол төлнө. Мара битэн дээрээс тусаад мац цэцгэс сандэр дэн мууралаа амрах чимэн зо